За сайн байна уу? Та бүхний гэр бүлийн гишүүн Томс гэлээ. За хажуу Цки баярлалаа тэ. За тэгээд крипто ертөнцийн ерөнхий онцлог гэсэн бидний таймлайн төрөхөд бэлэн боллоо. За эхний мэдээ маань болонгуудаа стейбл койныг үүсгэн одоо үүсгэн болсон шашаа. Хамгийн анх одоо стейбл койн гэдэг ойлголтыг крипто ертөнцид төрүүлсэн Тетер гэдэг компанитай холбоотой. За Тетер маань болонгууд Тетер зэгийг дүү гэдэг одоо өөр охин компани гэж байгаа юм. Эдний үйл ажиллагааны чиглэл нь юу авах вэ гэдэг ерөнхийдөө би таах уу? Болцолтын чиг. Яг зөв. Яа. Чис ямар мундаг юм бэ? Би мэдэн үздэг байхгүй болцол тв. Тэгээд эдний халуун. Тэгээд эдний халуунгоос AI coding тэгээд design гэдэг хичээлүүд байх юм байна. Тэгээд дээрэс нь өнгөрсөн он одоо хамгийн ашиг өндөртэй ажилласан crypto company-ийг бас эднийх болж байгаа юм байна. Нийтдээ жилийн хугацаанд цэвэр ашиг нь 6.2 тэрбум доллар. За өнгөрсөн оны 4-р хувьд гэхдээ 2.8 тэрбум долларын ашигтай ажиллажээ. Тэгээд тэгээ IPO юм яа юм шүү. Хаач. Тэгээ ашигтай ажилласан шалтгаан нь юу байсан бэ гэхээр хэднийх Америкийн засгийн газрын бонд аягүй хэмжээгээр гарч таарсан. Тэгээ тэр нь өгөөж бас өндөртэй байсан. Байсантай холбоотой гэж ярьж байна. За тэгээд хэрвээ бас одоо яг энэ airdrop сонирхоос гадна код бичдэг залуучууд манайхыг бас үздэг байж магадгүй. Тийм бол Alchemy University гэдэг сайт байгаа. Alchemy гэдэг эднийх дээрээс болонгууд Solidity-ийн бас хичээл үзэж байгаад hackathon-д ороод өөрсдийнхөө төслийг хөвлүүлээд явах юм бол бас Эрч ав хөтөлсөд илүү хэмжээний ашиг олох боломжтой байж магадгүй юм шиг байлээ шүү. Инвест авах боломжтой юм тий. За тэгээд энэ хугацаанд бас spot ETF маань гараад баггүй хугацаа өнгөрөөлөө. Нийтдээ 142 мянган биткойныг одоо 9 spot ETF хуваагаад одоо авцсан байна. Зах зээлээс одоо цэвэр дүнгээр 142 гэж ирсэн баг шүү. За тэгээд энэс гадна нэг өөр нэг сонирхолтой судалгаа бас гарч ирсэн. Хятад хөтөлтэй холбоотой. За энэ Vitamin Kairos Ventures гэдэг компани нийтдээ 5268 хөрөнгө оруулагчдыг одоо ингээ хөрөнгө оруулагчдаас судалгаа авахад оролцогчдын 70-70-аас илүү хувийн ирэхэд бол нийт одоо портфолийнхаа 70-аас илүү хувийг бол ингээ криптод оролцсон гэж хэлсэн байна. За тийм юу? Тийм айлч. Тэмүүд энэ дундаас нэг сонирхолтой үүдэн гарч иж байгаа нь Хятад болон Вьетнамын одоо хөрөнгө оруулагчид за Хятадуудын 33.3% нь бол stable coin steel байсаар байгаа. За Вьетнамын 56.6% бол бас stable coin хадгалсаар байгаа юм байна. Цаг нараа болоог үүдээ томоо юм шиг хадгалж байгаа. За бусад улсын хэн одоо хөрөнгө оруулагч бол бүгдээрээ крипто бол ингээд багцхан талаас илүү авцсан байгаа юм байна. Аа тэгээд судалгаанд оролцсон хүмүүс ивэл Хятад, Тайланд, Солонгос, Тайвань, Вьетнам гэсэн улсуудын одоо хөрөнгө оруулагч оролцсон юм байна. Тэгээд наа чин Хятад хүмүүс бид Хятад гэхэр жоохон драматад байна л да. Энэ шүүд хаана юунд хөрөнгө оруулаад байна? Одоо чинь хятад бус одоо крипто бандлаа гэх юм бол шүүд яах вэ? Юу крипто угсаа бандлцмаа шүүд хориотой. Тэгээ юм уу хятадын юугаар болонгот за гарууд VPN-ээр ажиллаж байгаа хүмүүс ямш үсэн ингэж илээ. Авах хэвтэй энэ хүмүүс чинь болонгот одоо юу төвлөрсөн крипто бичээс авч байгаа гэж мэдүүлсэн билээ. Энэ судалгаан дээр хичнээн хориотой байгаа ч гэсэн бид нар төвлөрсөн бичээс одоо ингээд аргын болоод авч байгаа юм даа тэ. Dexis биш юм билий. За тэгээд өөрник криптогийн одоо фэн болсон баа шүү дээ. Эль Салвадор гээд. За энэ улсын ерөнхийлөгч нь л ер нь бол манай улсын мөнгө тэмдэгт бол давхар биткойн байх юм аа гэдэг нь зарлсан. 1.3 тэрбум долларын биткойны бонд гарах нь зарна мөнгө олно. Олсон мөнгөөрөө биткойн майнер хий. Бас биткойны болцол зарцуулна гэдгийг юм ба тэ. Тэгсэн чинь энэ улс чинь 2 сарын 4-нд ерөнхийлөгч сонголт юм шүү дээ. Тэ нөгөө нэг фэн ерөнхийлөгч маань хусагчихгүй гэдгийгсэн чинь ер нь бол хусахгүй л гэдэг юм ярьж байгаа юм би лээ. Хахал да. Тэгээд дид ерхийлэгч нь хэлж байгаа ч гэсэн тэ судалгааны дагуу л сонгогчдын 69.9% угаасаа л манай ерхийлэгчийн үнэн одоо үнэн сонгогч байх болно гэдэг мэдээлсэн юм тийм ч санаа зовхоо. Одоо би нөө эсвэл түрүүчэн дугаар дээр ярил бас яг үндэ бас биткойноор гүйлгээ хийгээд байгаа хүмүүсийн тоон лайг цөөх юм биш тэ. Тийм бах. Ер нь тийм бах. Ер нь биткойноор гүйлгээж байгаа хүмүүсийн дэлхийд яг ер нь цөөх юм бах. Төлөв тооцоо яг одоо хийж болно гэсэн хэдий ч гэсэн энэ нь бол нэлээд баг хувийг бол эзэлдэг юм лээ. Гэхдээ яг энэ биткойн одоо өсөлттэй байгаа цаг үед энэ хөвөлгч бол хах нь бол нэлээ магадлан төтэй байх тай. Аа тэгээд юу болсан? Аа олон улсын нөгөө нэг интернет мөнгө телефон. Олон улсын валютын сангаас болгоод одоо наад биткойн гэдэг юм аа тахиж нэг бодож үзэхгүй мүү гээд одоо нэг сүрдүүлэх чашаа нэг анхааруулсан юм шиг байгаа. Чи тахир бодоод үзээрэй за. Яг зөв юм шиг тий. Тэгээд тэгсэн тэрэн дээр болго бас сүрдүүлэх. Бодож үзэх шаардлагагүй гэдэг хариг бас ял халуударын ийш нөхс юм шиг бэлээ. За тэгээд зах зээл дээр бас нэг сонирхолтой мэдээ гарч ирсэн. FTX-тэй холбоотой. За FTX бол уус дампуурсан. Тэгмүүт саяхан болсон сонсгол дээр одоо шүүхэл дээр
FTX энтлийн өмүүлж бол гэж хэлсэн байлээ. Andy гэдэг нөхөн. За, ер нь бол бид нар одоо нийт одоо манай бичиг ашиглаж исэн хүмүүс бас манай дотор ингээд зээлтэй ч юм уу тийм бүх хүмүүсийн тэр одоо өрийг бол бүтэн төлөхөөр зорилт тавьж ажиллаж байгаа. Гэхдээ яг бол баталгаатай амлалт бол биш. Гэхдээ бид нар ийм зорилт тавьж ажиллаж байгаа шүү гэдэг мэдгдсэн байна. Тэгэхээр FTX-ийг дампуурах үед тэнцээ тодорхой хэмжээнд одоо хөнгөтэй байсан. За, их хөнгөтэй байсан хүмүүс бас байгаа. Тэгээ бид нар мэдэх. Аа тэр хүмүүс маань бас мөнгөө хуцааж авч магадгүй юм шүү байна. Харин тэр нэг мөнгөөр хойноор авах нь тийм. За, үүнээс гадна FTX 2.0 гэдгийг одоо ингээд дахин лаунч хийнэ гэсэн тийм. Тэгээ дахин лаунч хийнэ гэдэг яг тийм батлагдсан төлөвлөгөө бол яг байхгүй шүү. Тэр зүйл гэж хэлээ. Тэгэхээр FTX ууч байгаа бол тийм comeback хийхгүй ч гэж магадгүй юм шүү бэлээ. За, энэний араас бас нөхөрхөстэй том мэдээ гэж миний хувьд ботсон зүйл нь болгоод Solana Foundation өөрөөх хактон зохион байгуулдаг одоо airdrop гэж бүхэл төслөөч юм хактон мактон ч юм дэмцэн байлтаас бас гарч идэг штэ. Тэгмүүт Solana жилдээ 3 хактон зохион байгуулна. За, энийг зохион байгуулах газар болгоод Colosseum гэдэг газар зохион байгуулах юм байна. Тэгээ сайт нь ч гэсэн Colosseum гэдэг сайт байгаа. За, Twitter дээр нэг 2300 байгаа штэ. Тэгээ нീഷ хараад одоо яг ирээдүйд том төслийн airdrop авъя гэх юм бол энэ хактоноос ямар ямар төслүүд ингээд шилдэг шалгаж гарч ирж байна. Тэгээ тэрийг ингээд хараад нэрийг мэдээд авцсан байхад нөгөө нэг ихтгэн ороод airdrop ус хэмжээний coin авах боломж үүсдэг. За, бидний одоо мэдчихээр бол за Stepen чин Solana-аас олж ирсэн шүү дээ. Solana-гийн хактоны төдгөр байчилсан. Stepen ч бас олон чин дээр гарсан бахан тий. Тэгэхдээ эхлээд Solana. Тэгэд би юм биш үү шилцэн. Одоо тэ Ethereum дээр шилсэн аа шүү дээ. Тий. За, тэгэд юу асан? Нэг асуудал үүсгэсэн хоёр юм болсон. За, XRP-ийн үүсгэн байгуулагчдын нэг нь халдлууд өртөөд 215 сая гаруй XRP-г алдсан байна. Аа. Мөнгөөр бол 115 сая орчим доллар. Гэхдээ нэг хурдан арга хэмжээ аваад Ether шилжсэн coin-уд бол цацаасан л юм бэ лээ л тэ. Гэхдээ зарлахгүй ус уу. Гэхдээ XRP ингээд байна асуудалтай байна. Тэгээ хань шин 5 баримсан. Тэрнээс жилийн өмнө дунж байгаа. Нөгөөт нь болонгоот бас юу байсан? Нөгөөт нь асууд биш юм байна. Нөгөөт нь болонгоот зүгээр crypto ETF ус болж аддэлдээсэн талбартай мэдээ юм байна. Tesla компани анх Bitcoin-ыг 36,000 байхад 1.5 тэрбум доллар Bitcoin авлаа гэж одоо announcement хийжсэн. Олон хүн зарлж ийсэн. Харин зарчлаа. Араас нь 75% зарсан. Тэнэг штэ яла. Тий. Тэгээ хэрвээ тэр үед зараагүй одоо барьж ийсэн. Одоо өнөөдрийн ашиг ботход Tesla компани дахиад 300 сая долларын ашигтай байхаар байсан юм байна. Хэрвээ барьж ийсэн бол тэр don't be like Elon Musk а тий. Ихүү хоол яа. Бага бол тэгэл хоол хийгэл байж. За за. За, тэгээд bull market ирж байгаа юм бас нэг жишээ юм болоо та. Одоо нөгөө нэг Andrew Tate гэдэг оо тий. Одоо aimer controversial буюу одоо хил ам дагуулсан influencer хүн байдаг. За, манай хүн бол бас Twitter дээр жигээд авч ялээ. Өөрөө 100 сая доллар гаргая. Тэг крипто гаргая. За, би энэ ашиг харахгүй. Тэгээд надад итгэдэг ч юм уу, тэг бизнес мэддэг хүмүүс байл энэ саад ашиг хийнэ үз. Бус чинь би бол scam coin гаргахгүй. Би бус influencer-дээс өөрөө гэд ингээд хэлж ялээ. Ер нь бол Andrew Tate-с өмнөжсөн зөндөө олон хүмүүс ер нь бол ингээд би бол бус чинь бишээ гэдэг бас нэг хүн coin NFT гаргасан тохиолдол зөндөө байгаа тийм. Тэгээд тусуудынас яг Аа, тэгээ зарим нь бол тэгээ скам болоод одоо шүүхтэлцэх юм дээр очиж зүгтлээ гэж байгаа. Одоо Andrew Tate тэгээд буруудах юм бол өө ин одоо ингээд пирамид одоо тий. Энэ Matrix министрэг ажиллалаа гэх юм байна шүү дээ. Тэгээ юу надад. Тийм юм ярих байх гэж байна. Бас бодлоо асуудал. Аа, нэг гацараа ярьдаг аач гэх юм. Чи юм ааж байгаа ч заав. Харин тийм. Одоо ямар нэгэн байдлаар нөгөө нэг ханиадны ими ивент гэж байхгүй ч санагдав. Mons ивент. Ивент итгэхийг хүлээж авах. Бид нар цэник минийг уумаар байна шүү дээ. Аа, тэгээд юу асан? Яг миний хөрөх мэдээ бол ингээд энэ хөрөд дууссан. За, хэрвээ та крипто засалж чиний хөл тавьж байгаа бол манай Binance Bridge-ийг хэрэглээ. Binance Bridge-дэр бит хоёрын линкээр бүртгүүлснээр та 20% одоо шинтглээсээ хөнгөлт авдаг. Тэгээд дээрэс нь Binance-ийн одоо урамшуул зарлсан байгаа. Тэр нь олонгууд бас та манай линкээр бүртгүүлэх юм бол 1.5 тетер бонуслож авах байгаа. За, тэгээд description-д линк ба та тэрнгээр нь ораарай. За, SKI бол Bybit дэмждэг. Тэгээд мэдээж бас кичнээ одоо эслэв тооцоод өөр нэг бичлэг бол бас байбитийг сонсчлаа крипто цацлаа. Тэгээд таван сая FTX-д ордлооч тий. FTX дампуураад алгуулсан байх үед бүх хөрөнгөө нэг сасанд хийцэн нөхдөд бол ингээд жижигч байгаа хэрэг. Тэгэхээр ямар нэгэн байдлаар хоёр өөр бич дээр тус тусдаа хөрөнгөө хувааж байшлуулах нь эдгэрчлэг хувааж байгаа болов уу гэж үүднээс хоёр бич дамжиж байгаа. За, мөн Forex дээр альж аймаар байвал XM-ээр дамжиж арилжааж болно. За, SQL мод Forex дээр арилж аваад үмжтэй. Хэрвээ фонд санах гэж байгаа бол CV10 гэсэн кодыг ашиглаад фондаа 10% ч юм уу хөнгөлүүлээд бодлооч боломжтой аа. За, дээр нас XM дээр нэг болсон юм байна лээ. Энэ сарын арга хэмжээ гэх юм бол нэг
300 доллараас дээш депозит хийх юм бол дабл ч өгч байгаа байлаа. Тэгэхээр 300 доллар хийгээ 600 доллартай юм шиг арилж явах боломжтой болж байгаа. 300 хүртэлх юм шүү, тэ. 300 хүртэлх бонус өгнө гэсэн багш шүү. 150-150. За ингээд тэнк танд хэлсэн гоо шууд орцгоо. За. За яваац хаана. За хэдүүлээ тэгэхээр хэдүүлээ богдох юм чи биткойн дээр этериум дээр тэгээд USDT давнаас дээр илүү түлхүү ярьчих гэж бодож чинь тэгээд төрүүлжийн дугаар дээр яваасан коммент бичсэн хүмүүстээ баярлалаа. Ярсан матик дээр тэгээд бусд койнуудаар дараагийн дугаар дээр ярьчих гэж бодож байна. За тэгэхээр биткойн маань сүүлийн баг за эндис ингээд харвал анч марк зааж ингээд харвал за баг 60 хоногийн хугацаанд энэ рейнж дотор ингээд ихэд бол явлаа. За өнөөс өмнө бол ерөөдөө бол биткойн спот ETF нь батлагдана гэсэн сургаар бол нэлийн өсөлтөд л орж ирсэн. За түүнээс хойш ерөөдөө бол ийм 60 хоногийн хугацаанд за дунджаар нэг 11 орчим хувийн өсөлт дуналттайгаар sideway маягтай энэ хүн ийм channel дээр яваад байгааг харж байна те. За тэгэхээр сүүлд бол ямар нэгэн байдлаар за эндээс яг нэг доош сэтэлтийн хөдөлгөөн орж ирсэн. За дээш хийж гэсэн мэт fake out хөдөлгөөн орж ирсэн. Тэгэхээр ерөөдөө бол биткойнууд бол дээш явход ч гэсэн жоохон хүмүүс сэтгэл найдвар дутаад байгаа шиг байна. Ун их хараас нэлийн buy хөдөлгөөн бас орж ирээд байгаа учраас хэд бол ханшуул нэлийн sideway маягтай нэлийн том том мэдээнтэй хүлээж магадгүй. За том мэдээ юу байна гэхээр ойрын хугацаанд тэгэх юм бол Ethereum ETF мэдээ байгаа. За үргэлжлүүлээд явъя гэвэл за биткойн халвинг гэсэн иймэрхүү том том үйл явдлууд бол за нэг 3 4 5 сараас хойлоод юм хэд бол нэлээ явагдаад эхлэн за тэр үеийн хэд бол нэг sideway маягтай хөдөлгөөн бол үргэлжлүүлсээр байх болов уу гэсэн таамагтай бол байна. Тэгэхээр энэ үйл юм хэд бол нэлээ ингээд татаад авчиг гэсэн бодолтой бол байна. За тэгтээ short арилжаа хий гэсэн бодол байгаад байгаа. Тэгтээ ягаад short арилжаа хийхээр liquidation-ыг харах юм бол нэлээ том нилийн олон хүмүүс хідээс арилжаанд орсон байхад ихэд бол 35,000-аас 32-35,000-ын хооронд бол маш их бай арилжаа байгаа. Тэгэхээр энийг бол нилийн ликвидит танхгүй бараг 18 биллион долларын ликвидит ихэд энэ орчим зоонд байгаа даа учраас ханшиг бол дахиад нэг доош ирнэ шалгачаад дээшлэх болов уу гэсэн ихэд бол бодол байгаа. За тэгэхээр ойрын хугацаанд бол юу болох болоо гэсэн бол за хід хідэн шорт арилжаа гэдэг ихэнхийн ерөөд брейк ин цохиулсан маягтай л 7 хоног болж өнгөрлөө. За ойрын хугацаанд арах юм бол за энд нэг юм шал байна. За энэ шал өчигдрийн байдлаар бол доош стэрсэн. За стрэд энд нэг юм жижиг гад таны үсэд ерхэт бол үржлээд энд оржсэн импульс хөдөлгөөн маань дахиад ороод ирэх боломжтой болов уу гэжсэн боловч за буцаад ийшээг нилийн pullback маягийн хөдөлгөөн орж ирсэн маа гэж байна. Тэгэхээр pullback маань нилийн хүчтэй орж ирж байгаа юм болов уу гэж харж байна. Эндээс харах юм бол нилийн батарейныхаа дотор ороод буцаж гараад дахиж ороод дахиж гараад одоо дахиад юм хөө гарсан маягийн хөдөлгөөнтэй бол байна. Тэгэхээр ямар арилжаа хийх боломжтой байна вэ гэх юм бол за миний хувьд сая явал нэг жижигхэн шорт арилжаа нээсэн. За яагаад нээсэн бэ гэхээр эндээс нэг юм хөө батарейны дотор үүссэн маяг гарч ийн тэ. Тэгэхээр доошоос магадтай батарейны дундаа доош стертсэн. За энд бол ерөөхдөө жижиг доо хөвдсөн. Дахиад энд юм хөө bearish дээр нүүссэн байгаа учраас эндээс доош уналтыг хөдөлгөн орж байгаагүй байна. За ерөөхдөө эндээс short арилжаанд орсон хүмүүсийн stop loss-ыг бол энд нэлээ хамсан хөдөлгөөн liquidity хамц учраас эндээс доош уналт хөдөлгөөн орж магадгүй гэж үзээд байгаа. За яагаад гэж үзсэн бэ? За USDT dominance хэвд харах юм бол за dominance хэвд ингээд томоор нь харуул. Дээшгийн импульс хөдөлгөөн орж ирсэн. За correction хөдөлгөөн маань орж ирээд дахиад дараагийн импульс хөдөлгөөн орших боломжтой болох гэж үзсэн. За яагаад гэвэл энд доо энд дээшиг хэвдсэн. Тэндээс нэг жижигхэн correction хөдөлгөөн орж иж байгаа болов уу? За correction хөдөлгөөн тэгээд авахцаад за мөн USDT dominance хэвд дахиад нэг хөдөлж байгаа магадлалтай байна. Одоо ерөөдөө дээшиг стрэлтийн хөдөлгөөн орж иж байгаа учраас өсөлтийн хөдөлгөөн орж ирэх магадлалтай болох гэж байна. За дээр нь 4 цагаар нэг арах юм бол dominance хэвд нэлээд том support дээр ирсэн. За support эрэхтэйгээ давхцаад дээш стрэх магадлалтай байна. Том цагаараа үүсээд стэрсэн. За стрэд дахиад эрэхтэй төрөний хөдөлгөөн гарчсан correction-ы bullish pattern маань дахиад дээш стэрсэн. Тэгээ татаад арах юм бол дахиад бүр баг цаг дээр дахиад буулж байна дээш стэрж ийн гэсэн дүгнэлтэн дээр үрээд за биткойныг шортлцсан байгаа гэсэн. За этериум дээр хэдүүлээ за дейли дээр нэг юм сэрээ татцсан байгаа тий. За энэ сэрээнд бол ерөнхийдөө нилэн дайжгүй бариад яваад байгаа гэсэн. Этериумд бол за ерөнхийдөө доошо унлаа гэхэд за медиан лайн дээр спортох магадлалтай за медиан лайнаа доошо алдлаа гэхэд энд нилэн том спорт резистенс зон байгаа учраас
За Ethereum-ыг унлаа унлаа гэхэд 2100 орчим руугаа тэмүүлэх болов гэсэн бодолтой. Бодолтой бол байгаа. За ингээд харвал Ethereum дээр за муу айдл доошос тэмхэлтэй паттернд үүссэн. За энд таац. За энд шал. За ихэд бол ингээд татсан ч бас болж байна те. За энд ингээд зэрхэн шалхацсан байна. За зэрхэн шалхахтайгаа авах цаа дахиад дотроо. Bearish дээр нь дотроо дахиад нэг жижиг гэн bearish дээр нүсэж байгаа. За энийг импульс үзүүлж үзвэл correction. За энд орж исэн импульс үзүүлгөө маань энд орж ирэх магадлалтай. За энд ороод ирэх юм бол арай том цагийнхаа bearish дээр нэг доош ирэх юм бол доошо median line аль 2200. Тэгэхээр бидний хувьд бол илүү short арилж байгаа энэ 7 өнөختөө анх сайн бацаа юм ч юм уу дараа 7 өнгийн хэрч хүртлийн үед бол хийх юм хэрэгтэй бодолтой байгаа. Тэгэхээр хэд бол бүр трендэ дагаж арилж байгаа их бодолтой хүн байвал мэдээж тренд бол still дэшэ байгаа. Тэгэхээр ихэд бол 3-4 сараа сайн сайн мэдээ гарч байгаа нэлээ. Long арилж явж магадгүй. Тэгэхээр ихэд spot бодолт аа тэгээд spot дээр buy та байгаа учраас futures дээр баг хэмжээний short арилж байгаа. Хийгээд ашиг хүртээх боломжтой юм болов гэсэн. Үүднээс чи баг цаг дээр жоохон short арилж байгаа гэдэг төлөвлөж байна. За ихэд ингээд дуусгая. Тэгээд дараа 7 өнөө дээр илүү altcoin-ууд дээр түрүүжийн дугаарыг comment дээр бичсэн coin-ууд дээр илүү төвхөөр арилж байгаа. Арилж байгааг нь шинжилгээ хийж бодож байна. За ингээд үдсэнд баярлаа. Баяр та.